Сайн байцгаана хүүхдүүдээ, энэ өдрийн мэндийг хүргэе. За багш нь өнөөдөр та бүхэндээ хувьсах гүйдлийн хэлхээнд ялгарах чадал гэдэг сэдвээр хичээл бэлдэж ирсэн байна. За хичээл эхлэхийн өмнө бүгдээрээ өнгөрсөн хичээл дээр өгсөн гэргийн даалгаврыг бодож үзье. Биднээс бодохын тулд хамгийн түрүүнд юу болж илаа? За тойрох давтамж олох хэрэгтэй. Тойрох давтамж гэдэг бол 2π гүрчхэн давтамж. За тоогоо орлуулах юм бол 2-ыг гүрчхэн 314 үржидэг нь 2. За ингэх юм бол манай тойрох давтамж маань 1256. За радианыг баахан секунд гарах нэ. За цаашаа. За бүгдээрээ хэлхээний импедансыг олъё. Хэлхээний импеданс бол томьёо ёсороо R квадрат дээр нэмдэг нь x l-с хасдаг нь x c-ийн квадрат. За энийг бүгдээрээ дахиад x l x-тэйгээ зарлж бичих юм бол R квадрат дээр нэмдэг нь omega l хасдаг нь 1-ийг хувадаг нь omega c-ийн квадрат. За одоо ингэ бүгд мэдгэж байгаа учраас тоогоо орлуулах боломжтой юм байна. За тоогоо орлуулъя. R-ийн квадрат буюу 5-ийн квадрат нэмдэг нь хаалт нэгээд омега буюу 1256 гүржидэг нь L нь 5 хасдаг нь 1-ийг хувадаг нь 1256 үржидэг нь 0.1. За энэний квадрат. За тэгээ бүтнээрээ юу байх нь вэ? Язгуур. За энийг бодох юм бол манай хариу маань 62.2 ом. За ингэж гарч байна. За одоо бүгдээрээ гүйдлийн далаацыг олъё. Гүйдлийн далаац гэдэг бол хүчтлийн далаацыг хувадаг нь хэлхээний импеданс буюу ерөнхий эсэргүүцэл байх ёстой. Хүчтлийн далаац маань за 40 гэж өгөгдсөн байна. 40-ыг хувадаг нь ерөнхий импеданс буюу ерөнхий эсэргүүцэл нь 62.2. Ингэх юм бол ойролцоогоор 0.64 ампер. За манай олгож байгаа эхний олох хэвчтэй зүйл маань олдлоо. За одоо бүгдээрээ эсэргүүцлээр унж байгаа хүчтлийн далаацыг олъё. Энэ бол манай гүйдлийн далаацыг үрждэг нь эсэргүүцэл байна. За ингэж үржүүлэх юм бол 3.2 вольт гарсан байна. За хүүхдүүдээ бодсон хариугаа бүгдээрээ шалгаад явж байгаарай. За конденсаторын хүчтэй гэдэг бол и конденсаторын эсэргүүцлийг үрждэг нь гүйдлийн далаац байх нь байна. За ингэх юм бол энэ нь 0.5 вольт гарсан байна. За одоо бүгдээрээ оромог дээр унж байгаа хүчлийнхаа далаацыг олцгоё. За оромог дээр унж байгаа хүчлийн далаац гэдэг бол оромгийн эсэргүүцлийг үрждэг нь гүйдлийн далаац. За ингэх юм бол оромгийн эсэргүүцэл маань энэ хэд гарсан бэ гэхээр 40.2 вольт гарсан байна. За ингээд бүгдээрээ гэрийн даалгаварт өгсөн болгоноос олох ёстой бүх зүйлүүдээ олж дууслаа. За та бүхнийг бас зөв бодсон гэдэгт бас итгэлтэй байна. За одоо бүгдээрээ үндсэн хичээл рүү орцгоё. За өнөөдрийн хичээлийг үзэхээс өмнө бидүүлээ хүчтэй гүйдлийн эффектив утга гэж юу болох вэ гэдгийг бид нэр ойлгох ёстой. За хүчтэй гүйдлийн эффектив утга гэдэг нь гармоныг хувьсах гүйдлийн чадлыг буюу одоо биднээсийн гаргаж авсан байгаа хувьсах чадлыг ялгаруулахад тийм үү харгалзах тогтмол гүйдлийн хүчлийг үйлчлэгч утга гинэ. За одоо бидний эффектив утгыг яаж олох вэ гэхээр за хүчтэй эффектив утгыг тухайн гармоныг хэлбэлзэл хийж байгаа хүчлийнхаа далаацыг язгуур дор 2 тувааж олно. Гүйдлийнхаа эффектив утгыг гүйдлийнхаа далаацын утгыг язгуур дор 2 тувааж олох нь байна. За та бүхэндээ анхааруулж хэлэхэд энэ хоёр эффектив утга зөвхөн гармоныг хэлбэлзэл хийж байгаа гүйдэл болон хүчлийн хувьд биелэх томьёо байгаа шүү. За энэ зураг байна. Биднээс хэрэглээндээ 220 вольтын хүчил хэрэглэдэг гэж ярьдаг. Тэгэхээр биднээсийн хэрэглэдэг хүчил маань хувьсдаг, космосын хуулиар хувьсдаг гэдгийг бүгдээрээ мэдж байгаа. Үзсэн. Тэгэхээр биднээсийн дээр 220 вольт гэдэг нь тухайн манай хүчлийн маань далаац юм уу? Юу юм бэ? За тэгэхээр манай 220 вольт гэдэг маань манай хувьсах хүчлийн маань эффектив утга нь байдаг байна. Тэгэхээр биднээсийн хэрэглэдэг эрчим хүч 220 вольтын эффектив утгатай 50 Гц-ийн давтамжтай хувьсах хүчил байдаг гэсэн. Тэгэхээр та бүхэнд одоо багш нэг гэрийн даалгавар өгөх гэж байна. Биднээсийн гэртээ хэрэглэдэг хүчлийн маань далаацын утга хэд вэ гэдгийг та бүхэн тооцоо хийж үзээрэй. За цааш нь үргэлжлүүлцгээе бүгдээрээ хичээлээ. Хувьсах гүйдлийн хэлхээнд холбогдсон резистор дээр ямар чадал ялгарх вэ гэж. За хувьсах гүйдлийн өнсгөрт бид резистор холболоо. За өнгөрсөн хичээл дээр бүгдээрээ
эрдээсээ дээр унж байгаа хүчтэй ийм байна гэдгийг үзсэн, гүйдэл ийм байна гэдгийг үзсэн, мөн эрдээстрийн маань эсэргүүцэл тогтмол өөрчлөгддөггүй байна гэдгийг үзсэн. За тэгвэл цахилгаан хэлхэн дээр шатлыг бид нар олохдоо гүйдэл болон хүчил хоёрыг хооронд нь үржүүлж ордог. За бид нар өмнө нь үзсэн энэ гүйдэл болон хүчил хоёроо ийш нь орлуулж тавья. За тэгэхээр эсвүүцэл дээр ялгарч байгаа чадлын эгшин зургийн утга маань ингэж олдох нь. Буюу эсвүүцэл дээр ялгарч байгаа чадал нь хугацаанаас космосын квадрат зэргээр хувьснаа гэж гарч ирнэ. За космосын уртлын хоёр квадрат тогтмол учраас мэдээж үржүүр буюу манай эсвүүцэл дээр ялгарч байгаа чадлын далайч болно гэсэн үг. За энэ чадлыг бид нар бодит чадал гэж нэрлэж байгаа. Эсэргүүцэл дээр ялгарч байгаа чадлыг бодит чадал гэсэн. За яагаад бодит чадал вэ гэж нэрлсийг багш нь одоо хэлж өгнө. За ингээд бид нар эсэргүүцэл дээр ялгарч байгаа дундад чадлыг бодохдоо нийт хүчлийнхаа далайцын утгыг хоёрт хувааж буюу эсвэл хүчлийнхаа эффектив болон гүйдлийнхаа эффектив утгын хоёрын хоорондох үржүүрийг яах нь хооронд нь үржүүлж дундад чадлаа олдог байна эсэргүүцэл дээр. За энийг бид нар дундад чадал гэж нэрлэж байна гэсэн үг. За тэгвэл одоо бүгдээрээ энэ графикийг харъя. За чадал гэдэг бол гүйдэл болон хүчил хоёрын үржүүр байдаг гэдгийг багш нь хэлсэн. За одоо энэ дээр энэ цэнхэр өнгөөр манай эрдээсээ дээр унж байгаа хүчлийн график явж байна. Ягаан өнгөөр гүйдлийн график нь явж байна. За энэ улбар шар өнгөөр чадлын график явж байна гэдэг нь дээр тэмдэглэгдсэн байна. Нэг үеийн хагасад манай хүчил маань нэмэх тэмдэгтэй байна. Гүйдэл маань мөн адилхан нэмэх тэмдэгтэй байна. Тэгэхээр манай чадал маань нэмэх тэмдэгтэй байна гэсэн үг. Эерэг байна гэсэн үг байна. За нэг үеийн сүүлийн хагасад нь манай хүчил маань хасах тэмдэгтэй байна. Гүйдэл маань мөн адилхан хасах тэмдэгтэй байна. Тэгэхээр хасахын нэмэх тэмдэгтэй чадал ялгарна гэсэн үг байна. Тэгэхээр манай эсвүүцэл дээр нэг гэсэндээ бүтэн үеийн турш эерэг чадал ялгарч ийн буюу энергийг хэлхэнээс гаргаж ийн гэсэн үг байна. За ийм учраас манай эсвүүцэл дээр ялгарч байгаа чадлыг бид нар бодит чадал гэж нэрлэдэг байна. Бодит чадал гэж нэрлэдэг байна. За одоо дараа нь бүгдээрээ хувьсах гүйдлийн хэлхэнд холбогдсон конденсатор дээр ямар чадал ялгарх вэ гэдгийг үзье. За мэдээж хувьсах гүйдлийн үүсгэр болон конденсаторыг холбосон байна. За өмнөх хичээлүүд дээр бүгдээрээ бас үзсэн конденсатор дээр унж байгаа хүртэл гэдэг бол гүйдлээсээ 2-ны п-гээр хоцордог. За гүйдэл бол космосын хуулиар хувьснаа гэдгийг бүгдээрээ гаргасан манай тохиолдолд. За конденсаторын эсвүүцэл гэдэг бол нэгийг баах нь омега c буюу омегоос хамаарат конденсаторын эсвүүцэл нь хувьсдаг юм а гэдгийг бас гаргасан. За эндээс бид нар чадлынхаа томьёонд орлуулъя. За бүгдээрээ сайн анхаараарай. Бид нар чадлыг түрүүн p үсгээр тэмдэглэсэн бол одоо энэ дээр q үсгээр тэмдэглэсэн байна. За яагаад q үсгээр тэмдэглэсэн бэ гэдгийг одоо багш нь хэлнэ. За тэгэхээр конденсатор дээр ялгарч байгаа чадлыг бид нар q үсгээр тэмдэглэх нь байна. За тэгээд энэ q-н тэнцүү ууцыг үржих нь аяцаа үржих нь космос энэ манай хүчил болон гүйдэл хоёрын үржүүр байх нь байна. За ингээд харах юм бол манай конденсатор дээр унж байгаа агшин зургийн хүчил маань конденсатор дээр унж байгаа чадлын далайцыг үржих нь синус 2 омегтэг байх нь 2 гэдэг синусын хуулиар хувьсах нэ гэдэг нь харж ирэх нь. За ингээд бид нар энийг хуурмаг чадал гэж нэрлэж байгаа учраас бид нар энийг q үсгээр тэмдэглэсэн. Тэгэхээр хуурмаг чадлыг q үсгээр тэмдэглэдэг юм байна. За одоо яагаад хуурмаг чадал вэ гэснийг бид нар үзнэ гэсэн. За конденсаторын үед дундад чадал нь тэг байдаг. Конденсатор дээр дунджаар чадал ялгардаг гэсэн үг байна. За одоо багш нь энэ дээр конденсаторын дээр унж байгаа гүйдэл болон конденсатор дээр унж байгаа хүчтэл болон конденсатороор гүйж байгаа гүйдлийн график. За нэмээд конденсатор дээр унж байгаа чадлын графикийг зурсан байна. За ингээд энд ирэх юм бол манай нэг үеийн зураг энэ дээр тэмдэглэсэн байна. За нэг үеийн эхний дөрөвний нэгт нь бүгдээрээ харцгаая. Манай хүчтэл маань нэмэх тэмдэгтэй байна. Гүйдэл маань нэмэх тэмдэгтэй байна. Тэгээ стейшн. Тийм учраас нэмэх манай чадал маань нэмэх тэмдэгтэй гарна гэсэн үг. За одоо 2 дугаар дөрөвний нэгт нь манай хүчил маань нэмэх тэмдэгтэй хэвээрээ байна. Энэ үед манай гүйдэл маань хасах руугаа орцсон байна. Тэгэхээр манай чадал маань нэмэх хасах гарах нь байна. За тэгэхээр манай нийт үеийн эхний дөрөвний нэгт чадал нэмэх, дараагийн дөрөвний нэгт хасах. За мэдээж тэгэхээр нэмэх, хасах гэхээр манай нэг үеийн турш ялгарч байгаа чадал маань нийлбэр нь тэг гарч гэсэн үг. Тэгэхээр дундад чадал нь тэг байх нь. Буюу конденсатор дээр бодит чадал ялгардаг байх нь. Тийм болохоор бид нар конденсатор дээр ялгарч байгаа энэ чадлыг хуурмаг чадал гэж нэрлэдэг байна. За конденсатор дээр нэг үеийн турш конденсатор 2 удаа энергийг хоригдлуулна өөр дөрөө мөн хоригдлуулсан энерги 2 удаа яах нь хэлэхээр үгээ алдна. Гадагш нь биш хэлэхээр үгээ алддаг. Тийм болохоор конденсаторыг бид нар хуурмаг чадалтай гэж хэлдэг байна. За хувьсах гүйдлийн хэлхэнд одоо дараагийн элемент болох оромог дээр ялгах чадлыг бүгдээрээ харцгаая. За мэдээж хувьсах гүйдлийн үүсгэр бол оромог байна. За оромог дээр унах хүчтэй юм байна. За гүйдэл нь бол ийм байна. За оромгийн эсвүүцэл ийм байна гэдгийг бид нар өмнөх хичээлүүдээр үзсэн байгаа. За мэдээж чадал. За энэ дээр бас бид нар чадлыг Q үсгээр тэмдэглэсэн байна.
Тэгэхээр оромог дээр ямар чадал ялгардаг байх нь вэ? За хоормог чадал ялгардаг байх нь. За бид олсон энэ гүйл хүчлээр чадлынхаа хүчлгүүлээр нь тавих юм бол манай оромог дээр ялгарч байгаа агшин зүрийн чадал маань ийм хуулиар хувьсгах нь байна. Энийгээ цааш нь ийм болгох нь байна. Ингээд бид нар энийг юу гэнэ вэ? Хоормог чадал гэж нэрлэх нь. За өмнөд ч хоормог чадал юм чинь манай оромог дээр ялгарч байгаа дундад чадал маань хэд байх нь вэ? Мөн адил конденсатортай адилхан тэг байна. За одоо бүгд энийг графикаар харъя. За мөн нэг үеийн 4-1-т манай хүчтэл маань нэмэх тэмдэгтэй, гүйдэл маань хасах тэмдэгтэй байна. Тэгэхээр мэдээж нэмэх хасах буюу чадал маань хасах гарч байна. 2 дахь 4-1 дээр хүчтэл маань нэмэх тэмдэгтэй хэвээрээ байна. Гүйдэл маань нэмэх тэмдэг рүү орсон байна. Тэгэхээр мэдээж чадал маань юу болох нь вэ? Нэмэх тэмдэгтэй болох нь. Тэгэхээр дахиад бүтэн нэг үе явах юм бол оромог дээр 2 удаа яаж ийнү? Энерги хөрөмтлөгдөж байна. Мөн энэ хоёр энерги 2 удаа яаж ийнү? Хэлхээ рүүгээ буцаагаад алдчихна. Тэгэхээр оромог бас гадагшаага бодит чадал ялгаруулдаггүй. Өөр дөрөө энерги хөрвүүлдэг. Хөрвүүлсэн энерги буцаагаад хэлхээ рүүгээ яадаг байх нь алддаг байх нь. Тэгэхээр энэ конденсатор болон оромог дээр ялгарч байгаа энэ хоёр чадлыг бид нар хуурмаг чадал гэж нэрлэдэг байх нь. Резистор дээр ялгарч байгаа чадлыг бид нар бодит чадал гэж нэрлэдэг гэж үзлээ тийм ээ. За тэгвэл одоо бүгдээрээ хувьс гүйдлийн хэлхэнд цуваагаар холбогдсон резистор, оромог, конденсатор дээр ялгах чадал одоо юутай тэнцүү байх вэ гэдгийг үзье. Сая бүгдээрээ тус нь үзсэн бол одоо бүгднгийн цуваагаар холбож үзье. За цуваа холболт бол ийм гарч ирнэ. За өнгөрсөн хичээл дээр бүгдээрээ үзсэн. Цуваа холболттой үед ерөнхий гүйдэл маань ерөнхий хүчлээсээ фазын зөрүүтэй байна гэдгийг үзсэн. За фазын зөрүүтэй байгаа учраас хэлбэлээ бүгдээрээ гүйдлийн хууль маань, гүйдлийн эгшин зүрийн утга маань гүйдлийн дараа зүгээрсэн консенс омегтэй бол одоо эндээс бүгдээрээ хүчлийнхаа тэгштгэлийг бичье. Эндээс бид нар хүчтэл дээшээгээ цагийн зүүнний эсрэг пи өнцгөр ирсэн байгаа учраас хүчтэл маань гүйдлээсээ пи өнцгөр фазын хувьд төрүүлж ийн гэсэн утгатай. За тэгэхээр хүчлийн маань тэгштгэл хүчлийн далаацыг үрждэг нь косинус омегтэй нэмэх нь манай фазын зөрүү болох пи өнцгийг нэмж өгж манай хүчлийн эгшин зүрийн утга гарч ирнэ гэсэн үг. За эндээс бүгдээрээ чадлаа бодож авах юм бол чадал гэдэг бол ууг үржих нь I. За энэ дээр багш нь чадлыг S үсгээр тэмдэглэсэн байна. Энэ нь манай бүх чадал буюу нийт чадал болно гэсэн үг. За нийт чадлыг бүгдээрээ олохдоо мөн олсон гүйдэл болон хүчлийн агшин зүрийн утгыг тавих юм бол манай нийт чадлын агшин зүрийн утга маань ингэж олдно. За энийг бодоход бас жоохон төвөгтэй. Тэгэхээр бүгдээрээ мөн вектор диаграмын арга ашиглаж үзье. За энийг бид нар чадлын гурвалжин гэж нэрлэдэг. Чадлын гурвалжин дээр бүгдээрээ хэвтээ тэнхимийн дагуу P буюу бодит чадал аавна. Босоо тэнхимийн дагуу хуурмаг чадал аавна. Тэгэхээр энэ хоёрыг бид нар вектор гэж үзэх юм бол энэ хоёрын вектор нийлбэр нь манай нийт чадал гарна гэсэн үг. За тэгэх юм бол эндээс бид нар хэрвээ хуурмаг болон бодит чадлаа олчих юм бол нийт чадлыг олж боллоо гэдэг нь харагдаж байна. За эндээс бид нар P-гээ бодит чадал гэж нэрлсэн. Бодит чадлын нэгж нь за Q-гээр бид нар хуурмаг чадал гэж нэрлсэн. За S-ээр бид нар нийт чадлаа тэмдэглэсэн. За тэгвэл одоо бүгдээрээ нэгжийг харцгаая. Бодит чадлын нэгж нь Watt гэж уншаад VT гэж үсгээр тэмдэглэдэг бол хуурмаг чадлыг volt ampere reactive гэдэг нэгжээр хэмждэг. Тэгэхээр бид энийг var гэж тэмдэглэдэг байна. Нийт чадлаа тэгвэл бүгдээрээ volt ampere гэдэг нэгжээр хэмждэг. За тэгээд 1 volt ampere нь volt ampere-га бид нар VA буюу VA гэж бичдэг байна. За одоо тэгвэл бодит чадлыг олохдоо бид нар яаж олох вэ гэхээр гүйдлийн эффектив утгын квадратыг эсрүүцээр үржүүлж бодит чадлаа олох нь байна. За хуурмаг чадлаа олохдоо бид нар мөн гүйдлийнхаа эффектив утгын квадратыг хуурмаг эсрүүцлийнхаа нийлбэрээр үржүүлж олох нь байна. Эндээсээ бүгдээрээ нийт чадлаа олохдоо мэдээж Pythagorean теорем бодоод нийт чадал гарч ирэх нь байна. За мөн чадлын коэффициент гэдэг нэг ойлголт байна. Чадлын коэффициент гэдэг нь түрүүний энэ зурган дээр байгаа энэ үнцгийн косинус p-г хэлж байна гэсэн үг байна. За тэгэхээр мэдээж косинус p-г олох юм бол косинус p тэнцүү бодит чадлыг ваадаг нь нийт чадал байна гэсэн үг байна. За ойлгомжтой юу хүмүүстээ? За одоо бүгдээрээ өргөжлүүлцгээе. За жишээ бодлого. За 10 омын эсрэгцэлтэй резистор L тэнцүү 10 генерийн эндүгцэлтэй оромог C тэнцүү 0.5 фарад багтаамжтай конденсаторыг цуваагаар 1 герцийн давтамжтай 50 вольтын далаастай хувьсах хүчтлийн үүсгүүрт холбожээ. Хүчтэл гүйдлийн эффектив утгыг ол. Бодит хуурмаг нийт чадлыг ол. Мөн чадлын коэффициентийг ол. Бодлогын өгдөл R тэнцүү 10 ом
L тэнцүү 10 генри Z тэнцүү 0.5 фарад. За давтамж маань 1 Гц. За хүчлийн далайч маань за 50 вольт. За ийм бол биднээс олох юмнууд нь за ерөнхий хүчлийн эффектив утга, ерөнхий гүйдлийн эффектив утга, за тэгээд бодит чадал, хуурмаг чадал, нийт чадал, мөн чадлын коэффициентийг олгонэ. За бүгдээрээ нэг бодцгоё. За хүчлийн эффектив утга гэдэг бол хүчлийн далайцыг хувадаг нь за язгуур дор 2 гэж бүгдээрээ томьёогоор үзсэн. За хүчлийн далайц маань 50 хувадаг нь язгуур дор 2. За ингэх юм бол ойролцоогоор 35.3 вольт. За манай эхний хариу гарлаа. За одоо бүгдээрээ гүйтгэлийн эффектив утга олъё. За бүгдээрээ сайн анзаарах юм бол энэ нь багш нь өчтөр жишээгээр бодсон бодлого байгаа. За тэгэхээр бид нар өчтөр жишээгээр бодохдоо гүйдлийнхаа далайцыг олцсон байгаа. Тэр өгдлөө бүгдээрээ ашиглаж бодно гэсэн үг. За өчтөрийн жишээн дээр гүйдлийн далайц маань 0.8 ампер гарсан байна. Тэгэхээр 0.8-ыг хувадаг нь язгуур дор 2 байх нь. За ингээд язгуур дор 2 тооцох юм бол ойролцоогоор 0.56 ампер буюу манай гүйдлийн эффектив утга маань гарч ирэх нь байна. За одоо ингээд бүгдээрээ бодит чадлаа олъё. Бодит чадал маань томьёо ясны дагуу гүйдлийн эффектив утгын квадратыг үржидэг нь бодит идэвхтэй эсвүүцэл буюу R байх нь байна. Ингээд бид нар 0.56-гийн квадратыг үржидэг нь манай идэвхтэй эсвүүцэл маань 10. Тэгэхээр энэ үржүүр хэд гарах вэ гэхээр 3.1. За бодит чадлын нийж маань бүгдээрээ ватт учраас бид нар энийг юу гэх нь ватт гэж тавих нь байна. За ингээд бүгдээрээ бодит чадлаа оллоо. За одоо хуурмаг чадлаа олъё. Хуурмаг чадал гэдэг бол гүйдлийн эффектив утгын квадратыг үржидэг нь XLC буюу хуурмаг эсвүүцлүүдийн нийлбэр байх нь. За хуурмаг эсвүүцлүүдийн нийлбэр гэдэг бол энэ хоёр фазаараа 180 градус зөрдөг учраас XL-с хасдаг нь XC байна гэсэн үг. За ингээд тоо утгыг оруулах юм бол энэ нь 18.7 гарсан байна. За бүгдээрээ хуурмаг чадлыг ямар нэгжээр хэмжүүлээ? Мэдээж ватт биш, var гэдэг нэгжээр хэмжигнэ. За одоо бүгдээрээ нийт чадлаа олъё. Нийт чадал гэдэг бол томьёо ясны дагуу хуурмаг чадлын квадрат дээр нэмдэг нь бодит чадлын квадратаас юу авах нь вэ? Язгуур авна. За энэ маань P биш юу лээ? S байна. За ингэх юм бол манай нийт чадал маань тоо утгаараа 19 гарсан байна. За нийт чадлын нэгж юу лээ? Вольт ампер. За ингэхээр 19 вольт ампер гэсэн нийт чадалтай байна. За одоо эндээс бүгдээрээ чадлын коэффициент буюу косинус P-г олъё. Косинус P гэдэг бол бодиттой чадлыг хувадаг нь нийт чадал. Тэгэхээр бодиттой чадлыг бүгдээрээ 3.1 гэж авсан. Хувадаг нь нийт чадал маань 19. Тэгэхээр энийг бодох юм бол 0.16 гарах нэ. За одоо гэрийн даалгавар өгнө багш. Гэрийн даалгавар 5 омын эсвүүцэлтэй резистор L тэнцүү 5 генерийн энэрхэгцэлтэй оромог тэгээд C тэнцүү 0.1 фарад багтаамжтай конденсаторыг цуваагаар 2 Гц-ийн давтамжтай 40 вольтын далайцтай ховсох гүйдлийн үүсгүүр толбожээ. За олох нь хүчтэй гүйдлийн эффектив утгыг олно. Мөн бодит хуурмаг болон нийт чадлыг олно. Чадлын коэффициентийг ол гинэ. За хүүхдүүдээ гэрийн даалгавраа сайн хийгээрэй. Анхаарал тавьсан явдалд баярлалаа. Баяртай.